Зэрэг сайн бацхан уу? Өнөөдөр та бүхэнд зориулж миний ярих кино бол 2024 оны 8 дугаар сарын 15-нд нээлттэй хийсэн Jackpot хэмээх action comedy фильм ба. Гол дүрүүдийн хувьд гэвэл нохоо зодооны гайхамшиг тулаанч кино жүжигчин рэпер Джон Сина, дуучин жүжигчин дуу оруулагч comedian Aquafina, мөн киноны хариулагч жүжигчин зохиолч Cascadeur Simu Luna энэ хүү киног амлиулцгаасан байна. Та бүхэндээ таалагдана гэж найдаж байна. Ингээд бүгдээрээ тайлбараан эхлүүлцгээе. Ирээдүйд нэгэн сонирхолтой хуулийн заалтыг Америкийн засгийн газар баталдаг нь өндөр дүнтэй суглаанд хоцсон хэнийгч мөнгөө гардаж авахаас өмнө хороо чадвал тэр их мөнгө тухайн хороосон хүний шагнал болж хувирах юм. Ингээдтэй ямарч бүү ашиглах ёсгүй гэж тусгайлан заасан байдаг. Лос Анжелес хот 2030 он. Шон бол энэ дэлхийд ирэх азна гэсэн цөөхөн хийдгэн хүмүүс нэг боловч араас нь хөөх маш олон хүмүүсээс амьд гарахын тулд зүгтааж яваа нэг. Машины зогсоолоор дамжиж нөгөө хідээсээ нуугдж чаддагч булан эргээд л оталтанд орчихдаг. Шонд өмнө нь тулааны урлагаар хичээлдэг байсан энэ удаа тус болдогч цаашаа нуугдж яваад гэмгүй царайтай нэгэн гэрийн эзэгтэд уудуулж өөд болдог. Хөгшин эмэгтэй үүний дараа маш жаргалтайгаар гертэн сурвалжлагч нарыг дуудаад өөрийн шагналаа гардаж авдаг. Дараачийн суглааны тохирол болоход 18 цаг үлдсэн байна. Кэтигийн эмэгтэй тухайн улсад анх удаагаа ирж байгаа үйл явдлаар кино маань цааш үргэлжлэн. Тэр нийтийн тээврээр явж байгаад нэгэн хамгаалалтын албаны зар сурталчилгааг олж хардаг. Ингээдтэй тэр бас иргэн тойрных нь хүмүүс их л учир битүүлэг хэрцгий зан авартай байгааг харан яв. Энэ үеэр Нойл гих нэгэн эр гэрийнхээ доод давхарт буугаан засаад сууж байдаг. Тэр хувийн хамгаалалтын албатай бөгөөд Jackpot хоцсон хүмүүст тодорхой их хэмжээний мөнгөн дүнгээр өөрийнхөө үйлчилгээг санал болгодог. Кэтигийн хувьд гэвэл манай эмэгтэй ерөнхийдөө бол ядуу. Тиймдээч тэр Шэди гих нэгэн залтай эмэгтэй хажуу руу тамдрал. Ингээд маргааш өглөө болоход Кэти таазан дээрээсээ гоожих бохрийн шугамны тус алдар сэрнэ. Өглөө хэдийгэр маш хөгийнөр эхлүүлдэгч энд ирсэн зорилгоо биелүүлэхийн тулд манай бүсгүй жүжигчний сонгон шалгар ултрууган очдог. Тайзан дээр гараад бэлдсэн юм халааснасаа гарган ирж унших гэж байгаад нөгөө лотонд санамсаргүйгээр шин тоглогчийн хуваар бүртгүүлчихнэ. Ингээд бүтлгүйчсэн сонсголын өрөөнөөс гарч байтал тухайн хотын бүх хүмүүст шин ялагчийн талаарх мэдээлэл араараасаа ирдэг. Хэсэг хугацааны дараа саяхан л 7-оч гээд нэгэл байсан хүмүүс гартаа таарсан зүйлсээ авч Кэтиг алах гэж оролдоцгоо. Манай бүсгүйч нөгөө суглааны талаар ямарч бүр ямарч мэдээлэлгүй учраас өөрлөвн дайраад байгаа хүмүүсийг тайвшруулах гэж ихэд хичээдэг. Гэсэн ч энэ нь ямарч үр дүнгүй байдаг учраас тэндээс зугтаар шийдэж доош нэг давхарлаа буудагч харамсалтай дүүрэн тулааны урдлагаар хичээллэж байгаа эрчүүдийн дунд ороод ирнэ. Кэтиг харсан даруйдаа л тэд нар дайрахад тентхийн багш болтой нэг нөхөр нөгөө хийдэг юм бойлуулаад би ганцаараа түүнийг хорооч мөнгө авна гэж хэлдэг. Ингээ тэд хоорондоо зодолцоор хамгийн хүчтэй нэг нөхөр үлдэж Кэтиг заамдаж аваад яг хорох гэж байтал гаднаас ноёл ороод ирнэ. Тэгээ шууд л нөгөө залуу дүлхэж унгаагаад Кэтиг хамгаалалтанда авдаг. Том залуу энэ үйлчлэгэнд шагналын сангийн 10% шаардна. Тэгэл бүсгүйг бодож байх хооронд хэд хэдэн удаа өөрийн ур чадварыг үнгүй харуулад амжтдаг. Дахиад энэ маягаараа мөнгөгүй хамгаалалт аваад байвал үн чинь нэмэгдэн шүү гэж хэлснээр Кэти хурдхан манай залуутай гэрээг юм байгуул. Тулааны явцад бүсгүйг санамсаргүй гэмтээч хүн тол Нойл Кэтиг нуруунаасаа бэхлэж байгаад нөгөө хиттэйгэн үзэлцэж гардаг. Ингээд баг бүгдийг нь аюулгүй болгочиход том залуу ухаан алдуулсан хүмүүсээ бүр нэг мөсөн алчихгүй тулд хүнлэг зан гаргаж амьсгалын замыг нь чөлөөлж хажуу тийш нь харуулж хэвтүүлнэ. Тэгээд 14 минутын дараа дрон бидний байгаа газрыг бүх хүмүүст мэдээлнэ гэж хэлээд Кэтиг дагуулад тэндээс хурдхан гардаг. Замдаа Нойл манай бүсгүйд хонжуурийн талаарх бүх мэдээллийг хэлж өгөөд хүмүүс ирэхээс өмнө машиндаа суугаад тэндээс холдоцгоо. Хатран ажиллагч One Expert. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410,000 төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөгч хийсэн түүнийг бонус нь авна гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоё. Тухайн хотын бүх хүмүүс Jackpot-ны эзний талаар мэдээл ирсээр байх бөгөөд тэдэнд Кэтиг хорооч хонжуурийн эзэн болоход 6 цаг үлдсэн байгааг сануулдаг. Бүгд л өөрсдөө байгаа боломжийг ашиглахаар уларч байх. Хооронд Кэти энэ хараал эзэн хонжуроос
татгалзах арга байна уу хэмээн асууж явна. Энэ тоглоомноос гарах ганц арга нь хотоос зүгээр гараад явчих боловч энэ дүрм нь анх сонсоод үнэхээр амархан жихэнд дуулдаж байгаач үнэн хэрэгтээ 2 жил болоход хотоос гарсан нэг ч хүн байдаггүй. Ингээд тайван гэх чинь цаашаа ингэвч байтал манай хоёрын араас байкрууд довтолд. Тэдний арын цонхоор нэг юм ихтэй улаарчихсан. Орж ирэхэд Ноил сандлаа тайван гэх чинь хөвтүүлж байгаа түүнийг алчихгүй тул өөрсдийнхөө улаан дуулгыг өмсүүлээд машинаасаа гаргаад шидчихэн. Үүний дараа манай хоёрын машин цааш явж чадахгүй жагсаалаас гарчихсан зогсож байтал цагдаа нар тэдэн дээр ирдэг. Кэти үнэхээр баярлаж тусламж гуйсаар тэдний өөдөөс алхтал Ноил түн цагдаа нар ч гэсэн одоо бидний дайснуудаа гэж хэлдэг. Хоёр цагт шууд л цахилгаан бууга гаргаж тэдэн рүү шагаахад том биетэй залуу нөгөө хидтэй ноцолцоор үлдэн. Кэти ч энэ хооронд нь холхон зугтаж амьддагч гудамжаар алхаж байгаад нэг ягаан хуцтай залуутай таарчдаг. Өнөөхөн манай хүнийг таниад байгаа зүг рүү харахад Кэти ойрхон байсан боршуураар нүрээ далдлаа. Яагаад хүн болгоо явсан газрыг нь бэдээд байгаа юм болоо гэд гайхчихсан. Зогсож итэл нөгөө байршил заадаг дрон араас нь байнга л яваад исэн бэлээ л дээ. Тэгэл аа гөлөг гэж амнаа хэлээд ойрхон байсан мүзээр үе яран орт. Тентхийн хамгаалагч их сайн хүн байж таран манай бүсгүйг дотогшоо оруулаад би чиний араас яваад байгаа нөхдүүдийг хөөчих ёо гэд үлдэн. Мүзэд нугдж байхдаа Кэти хотоос гарах хамгийн ойр замыг хайж өтөл шейди түн рүү залгаж саад болт. Тэр манай бүсгүйд туслахыг үнэхээр хүсэж байгаагаа хэлээд одоо гэртээ байна хэмээн худлаа ярина. Тэгээ шууд л үүдний хамгаалагч ахыг эргэлдэж өшиглөөд нэх ядаад байх юмгүйгээр Кэтиг олоод иртэ. Тэдний зодон ахуй хэрэглээний зүйлс оролцуулан нилээд удаан үргэлжилжсээр аимшигт тасаг руу шилжин. Хоёулаа байж нэг хүнийг дийлэхгүй хагаад уурсан Шэди ойрхон байсан сүхийг аваад Кэти рүү шийддэг. Гэхдээ энэ назар тоглоом байж таарснаар манай баатар тэндээс амьд гарч чадна. Тэгтэл гадаа явж исэн аяллыг хөтөж лотоны ялагчийг шууд л танаад автобуснд байсан бүх хүмүүсээ түүн рүү илгээд. Кэти шокнд орж нүдэ бүлтийлэгч гсэн зогсож идэл Ноил хаанаас ч юм бэ машин барьсаар гарч ирэн дахин нэг удаа түүнийг авар. Манай бүсгүй Ноилоор авруулж ийж түүнд одоо хүртэл бүрэн итэхгүй байгаа бөгөөд учир нь гэвэл бүсгүй хотоос гарч явахгүй том битээ залуу мөнгө авч чадахгүй болчих учраас эцсийн гисэс Ноил түүнийг алах шийдвэр гаргана гэж бодоод байгаа юмсан ч. Ноил үгүй гэж мянган удаа хэлдэгч өнөөх нь итэхгүй хэвээрээ л байдаг. Тэгэд энэ хിവэрэ удаан ябвал аюул улам ихсээр байх юм байна гэж одоо тэр хоёр хамгийн найдвартай хоргодох байртай нэгэн ирэх мэх рүү явдаг. Манай хоёр тэнд очисон даруудаал гэрийн эзнийг барьцаалж нууц өрөөнийх нь кодыг мэдж аваад дотогшоо орцгоо. Аюулгүй өрөөнд амжиж орсон ч гэсэн Кэти том битээ залууд идэхгүй хിവэрэл байдаг. Тэгэхэр Ноил бүсгүйг тайдруулахын тулд түүний хайжууд суугаад өөрийнхөө туулж ирсэн амьдралын талаар ярьж үтэл Кэтигийн халааснаас жижигхэн Оскар унаад иртэ. Өөний дараа Кэт ярьж эхэлнэ. Би кино үзэх үнэхээр дуртай. Ээжийнхээ төлөө жүжигчин болох замыг сонгосон. Тэр намайг гэрээсээ явахад энэ зүйлийг өгсөн юм л да. Хүүхэд байхдаа би алдартай нэгэн байж үзсэн. Сайнч мөнгө олж байсан. Бүх зүйл сайхан боллоо та гэж бодчихсон явж итэл ухаан муутай эцэг минь гэр бүлийнхээ мөнгийг хулгаалаад зөвчихсэн гэж хэлдэг. Ноил энэ бүгдийг сонсоод түн жаахан уран мөгч тайдгруулж эхлэхэд Кэт том залууд баг багаараа итгэж эхлэн бууг нь буцааж өгнө. Ноилийн хувьд бол хүний амьдрал түүнд маш үн цэнтэй зүйл. Тэмдэж тэр бусдыг хамгаалж хажуугаар нь мөнгө олж амьдэрдэг. Энэ үеэр Шэди манай хоёр баатрын байга газарт ирчихсэн гэрийн эзнийг сэрэж хорогдох байрны нууц кодыг мэдэх гэж оролдоно. Том залуугийн төлөвлөгөөнд ийм зүйл огт байгаагүй учраас сүүлчийн ганц аргаа хэрэглэж тэнд байгаа бүх хүмүүсийн утсыг дэлбэлээд өгөөч гэж өөр нэг аюулгүй албанаасаа гуйд. Үүний дараа бүгд хөнгөн шокнд орчихсон байх зур Кэт Ноил хоёр хажуугаар нь сэмхэн гаран алхана. Ингиж явахдаа Ноил шатаж байгаа нэгэн залууг аварч мэрэгжлийн өндөр төвшөнд галыг нь унтраад. Байшингаас гарахад манай хоёрыг анх кино эхлэхэд сурчлагын самбар дээр гараад исэн хамгаалалтын албаныхан угтаж авдаг. Тэд Кэтиг хамгаалалтанд авдагч Ноилыг цааш ойртолдог. Тэгэхээр манай бүсгүй би түүнгүүгээр хаашааж явахгүй гэж тэдэнд хэлснээр манай хэд хамтдаа хөдөлгөр болт. Машин суусныхаа дараа бүсгүй чи тэднийг таньдаг юм уу гэж том бийдээс асуув. Ноил хариуд нь би ганцаараа ажилладаг. Гэхдээ энэ удаа тэднээс тусламж хүссэн гэж үнээр нь хариулт. Ингэж явсаар тэд өндөр хашаатай маш олон буутай залуучуудаар хүрээлүүлсэн газарт ирнэ. Тэгээ юм ярьчихсан алхаж итэл тухайн компани захирал Луис гэдэг нэг нөхөр манай залуучуудыг ухтаж авдаг. Тэр Кэтидээ уулзсангуутаа би таны үнэн шүтэн биширэгч болсон. Таны оронд өөр хүн байсан бол 15 минутач тис чадахгүй. Гэтэл та хэдэн цаг ямарч тусламжгүйгээр байлаа. Одооноос эхлээд та жинхэнэ утгаараа аюулгүй байх болно гэж хэв нэг Ноилийг юм чинээ тоолгүйгээр
хэлж орхино. Үнийг сонсон Кэти түүний яриг даслаад нэгдүгээрт би ганцаараа байгаагүй. Хоёрдугаарт утасны дайралтаас болоод би холбоо барих юмгүй болчихлоо. Надад утас хэрэгтэй байна гэж хэлдэг. Луис ч хурдхан шинэ утас түүнд гаргаж өгөөд ажил руугаа манай хоёрыг дагуулад орно. Латрений хугацаа дуусгаад 4 цаг үлдсэн байх бөгөөд тэдний офисын ханан дээр энэ компани хамгаалалтанд ор амьд үлдэж чадсан ялагчдын хөрөг зургууд өлгөөтэй байдаг. Луис шууд л Кэтид гэрээ санал болгоод хэрвээ та одоо гарын үсгээ энэ зурчихвал таны зураг энд өлгөгдөх болно хэмээн нилээд бардам дуугар. Үсгүй гэрээнд гарын үсгийг зурхад бэлэн байгаагаа илэрхийлдэгч мөнгө гардаж авах үед Ной шагналын сангаас хүртэх ёстой. Тэр та нараас ч юм намайг аварсан хүн. Би түүнийг ингэж орхиж чадахгүй гэж хариулдаг. Луис дотроо жаахан дургүй байгаач түүний энэ саналыг хүлээж авснаар хэн хэнийхээ хүссэн тохиролцоог тэт хийдэг. Луисийн байрны гадаа Кэтиг алах гэсэн хэдэн зуун хүмүүс цугларчихсан хаалгыг нь нүдэж эхэлдэг. Үүнийг хараа цагаан цамцад манай хоёрыг тайвшруулж бидэнд эндээс өөр нэг хорогдох байр руу явах нууц цонгөл байгаа. Та нар эхлээд доошо буугаад эмчийн үзлэгээр орж бит юма бэлдэж байя гэд явуулна. Том бит залуу Кэттэй хамт сууж байхдаа Луис бит хоёр өмнө нь хөсний цэргүүд байсаа хэмээн ярьдаг. Тэгэд үргэлжлүүлээд би эхэндээ дээрэмчтэйг л устгадаг гэж өөрийгөө бодож байтал сүүлэрэн хороосон хүмүүсийн мандуунд ямар ч гимзэмгийн хүмүүс гарч ирэх болсон. Би ч тэр дорон ажлаа өрхөж энгийн иргэн болсон ч өдий хүртэл толгойд минь хийсэн буруутай зүйлс маань намайг зовоосоор байдаг. Тиймдээч би тэр хүмүүсийн гэр бүлд олсон мөнгнөөсөө жаахныг өнөөдрийг хүртэл илгээсээр байдгаа хэмээн нилээд гунигтай яриагаа цааш үргэлжлүүлнэ. Манай хоёрын голоор нэг бор хүүхэн төр хугацаанд царай өөрчлөлдөг төхөөрөмж барьсаар орж ирдэг. Энэ царайг нь харж л тайцтай. Нойл хэсэг чимэг байж гиснэ. Энэ бүхэн нэг л сิจгтэй. Эргэн тойрны бүх зүйлс маш өмтэй байхад Луи яаж энэ бүхнийг авч яваад байна? Тэд шагналын сангийн 30% л авдаг гэж байна. Гэтэл өнгөрсөн жилийн турш лотоны нэг ч ялагч тодроогүй нь сонирн биш байна гэж юу? Тэр өөр тэр нэрсэн лотоны ялагч болгоны хорооч шагналын мөнгөөр нь амьдрдэг юм байна. Тэгэл ийм байгаа юм байна гэж хэлдэг. Луис Нойлыг өөртөөс салгаж Кэтидээ ганцаараа үлдэх гэж оролдоход сэргэлэн бүсгүй түүний 3-1 рүү нэг сайн дэлсээд ав. Нойл ч хурдхан гаднах хаалгыг нь тэгэхээр замбраагүй байдал үүсгээд хамгаалагчийн хүзүүнээс дүлхүүрийг нь суглаж аваад Кэтид өгч цааш зугатаалгадаг. Гэхдээ өөрөө баригдаад түлчихнэ. Гурван машин хараараас автомат хөдөлгөлтэйгээр хөдөлгөхөд тэдний нэгд Кэти байгаа гэдгийг мэдж байгаа Луис хүмүүстэй түүнийг мөшөхийг даал. Тэгээд гар утасныхын байршлаар мөрдөх гэж оролдогч Кэт түүний энэ санааг мэдж байгаа учраас утсаан унтраачдаг. Бүсгүй машины удирдлагыг гартаа авах үед хамгаалалттай албаныхын түүнийг аль машин байгааг шууд л мэдж Кэтидтэй утсаар холбогд. Тэгээд Луис шууд л буу гаргаж ирсэн ээ. Хэрвээ чи над дээр одоо ирэхгүй бол би энэ том биетэй залуучин цааш нь харуулчихын шүү хэмээ сүрдүүлдэг. Кэти машина үг дүүгээ 180 градус эргүүлнэ. Хуулцах газраараа тэд хуучин театрыг сонгодог. Цагаан цамцад тэнд ирэнгүүтэл Нойл тандаж хөсний цэрэг байх үедээ би хамтрагч нараа бүгдийг нь мөнгнөөс болоод хороосон гэж үнэ хэлэн. Театрын гадаа Кэти ирээд гар буу аваад тогшогоон орд. Тэгээ шууд л би амиа хорлоо. Хэрвээ чи Нойлыг суллахгүй бол чиний мөнгө салхинд хийсэн шүү хэмээн сүрдүүл. Луис энэ бүхнийг сонсож ирсэн аа. Чи ер нь өхүүл өх. Хурууны хээгч нь дараа нь арилгачихна. Тэгээд хүмүүс ирэхэд би алсан гэж зогсож байхад болно үсттэй гэж хариул. Ийм хариултанд бэлэн байсан Кэти би лайв хийж байгаа гэд утсаа гараад ирдэ. Манай бүсгүй үүгээрээ дайламдуулж Луис жаахан ортож байгаа тайзны арлуу чийгээд унгаачих. Өнтэй хамт түүний лайв хийж исэн удасч гисэн гээгдэх бөгөөд үзэж байсан хүмүүс нь тэднийг хаана байгааг мэдээд араараасаа цоорч ирцгээ. Кэт ганцаараа тэд нартай байдаг чадлаар нь тэмцэж байх хооронд Нойл сууж байсан сандлаа суураар нь салгаж босч ирснээ муу хүмүүсийг болгож өгдө. Өөрийн сулсныхаа дараа тэр Кэтийн араас гэтэх Луисийг барьж аваад манай бүсгүйг зүгтаалгадагч Кэтийн замыг шейди хаагаа зогсож байна. Гэхдээ нэг их саад бол чадлгүй ганц цохилтонд яваад өгдө. Кэтиг ангуулчлах цаг дуусгаад 10 хүрэхгүй минут үлдсэн байгаа учраас манай хоёр театраас гаралгүйгээр тентхийн хамгийн аюулгүй газрыг олохоор шийдэнэ. Бүсгүйг дээш гарсны дараа түнд хэнийг ч ойртолохгүй тулд том битэй залуу эргэн тойрныхын шатыг нэг нэгээр нь унгадаг боловч эцсийн мөчөд нэхэл хатуудаа Луис хамгаалагчдийнхаа тусламжтайгаар манай бүсгүйн араас гараад ирдэг. Түүнтэй нилээд үзлсэний дараа Кэт Луиси халаасанд байгаа гар бөмбөгнүүдийг дэлбэлж чаддаг. Яг энэ мөчөд лотоны цаг дуусч театрын тайзан дээр манай бүсгүй өөрийн мөнгийг гардаж ав. Тэр шагналын мөнгнийхөө 50% Нойлд өгөхө амлалт. Киноны төгсгөл хэсэгт манай хоёр баатар бараг гэрэлчсэн Луисийн хамгаалалтын албыг худалдаж аваад хүмүүст үнгүй хамгаалалтын үйлчлэгийг үзүүлдэг бол. Үгээр зогсохгүй зөндөө олон сайн үйлсийн аянд зохион байгуулсан. За гин түрүүд энэ удаагийн кино тайлбар өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк дараа subscribe хийгээрэй.